тэр энэ Монголын нийгмийн хамгийн эмзэг асуудлыг ярьж энэ. Энэ батгшаа явж байгаа зардал бол замаа алдсан шүү дээ. 350-аас 400 сая доллар Солонгос Тайланд Түрк гээд одоо жилд зарцуулж байна гэсэн юм судалгаа байдгийн байлээ лээ. Тэ сайт дээр ардна сайт шинэ ярьж байгаа дээр шүү дээ. Манай эмчлэг бид чадахгүй гатгшаа яваа гэж. Энэ одоо энэ хуртавдар энэ хэмжээ өвчнүүдэд ч нэмчилдэг бол одоо шинээр нээлт хийх гэдэг юм биш үү? Хүний хийцсэн юм л Монголд ботгочлуулъя гэдэг байгаа шүү. 30 жил ярьж шүү дээ бид нар. Тэг ягаад энийг ингээд ягаад гэдэг нь 10 төрөм төрөг нэл асуудал ярьж байгаа байхгүй. Энэ 10 төрөм төрөг өчвөш шүү дээ. Энэ эдийн засгийн шинжилгээ тухайн Нобелийн шагналтны Дапсла гэдэг нэг хүний хэлсэн үг байдаг. Ядуурлын хавх гэж Монголдаар орчуулах юм бол тэгж. Энэ хавханд одоо ордгийг болохоор өвчлөөд дунд одоо төвчний амьдралтай хүмүүс ядуурлуур ороороод байгаа. Ягаад тэгэхэр өвчлөөд бүх юма зараад тэг юу ч хөө болоо ядуурлуур ордог. Энэ бол Монголд байж байгаа шүү. 42.5% нь одоо ядуурх баталтай болсон. Тэгэд энэ нэг л одоо бид яриад байдаг ярисэл болдгоо энэ одоо тэр Солонгос Японууд зэн одоо тэр гойдгийн мод юудгийн юм уу мөнгөний төлдг юм уу Монголд авчираад одоо тэд нар авто сурах ёстой шүү дээ. Нэг хоёр хүн яваад юм амжилт болохгүй. За яг үнээр одоо онцгой мэрэгжлийн одоо сайн тэр хэл болсон сайн мэддэг байдаг улсууд нь очиад гэвэл одоо гайвал байдаг ба. Энэ сүүлийн үед энэ гадны нэг хүн ярьж ирсэн. Тамаг хамгийн аюултай энэ хүүхдийн өвчлөл. Одоо гадаад тооч эмчлүүлж байгаа Монголд өвчлөх юу эмчлэх боломж хүүхдийн өвчлөл аяг ихсэж байна гэж. Энэ одоо ямар учраас шалтгаанууд байна? Энийг одоо судлаж мэдсэн юмнууд байна уу? Манай энэ хорт хадрын шин чанарууд энэ ямар байдаг юм бэ? Монголын одоо ийм онцлогтой тийм хорт хадрын төр гэж байна уу? Ямар юм байна? Ягаад одоо энэ хэлэг ингэж хөгдөв те хорт хавдар уучлаад яа хотоод нойруулж чарахаа гэд. Энэ дээр ийм судалгаанууд бол байдаг юм уугүй юу гэсэн юм байна. Энэ яг одоо сая одоо би бол маш их ярьж байгаа. Эрүүл мэндийн салбарт энэ мөнгө төсөө одоо сайн тавьж байгаа ч гэд. Тэг яг тэг нэг эргэн шилжүүлэх одоо манай чин бүрэн эмчэн дээр бол аль эрт шилжүүлээд юм хийцэн штт. Тэгэл одоо 140 төгрөм төргөөр л одоо эмнэлэгэл байрныг явж ийн л да. Манай энэ улсын эмнэлгүүдийн одоо энэ газруудын бүгдийг авцсан гэсэн энэ улсын эмнэлгүүдэд төшөглээд эхний ээлжинд одоо жишээлбэл Төв аймгийн Сэргэлэн сумд одоо эмнэлэг байрны гэдэг чинь 0 цагаас эхэлсэн шүү дээ. Тэр л хүн явна. Тэр эмч төвлөгчсөр нь хаана амьдрах юм. Энэ байж байгаа энэ хавдрын эмнэлэг одоо энэ бус эмнэлгүүдэд төшөглөж эхлээд одоо зарим хүмүүс одоо зээл аваад эмнэлэг барьцсан буцаад улсад худалдая гэж явж идэх юм гэсэн. Гэт ийм боломжуудыг ашиглаад маш шаардлагатай хурдтай шийдэх хэрэгтэй байна шүү дээ энийг. Нэгдүгээр асуудал нь энэ ийм боломжууд байна. Хоёрдугаар нь эмийн чанарын асуудал. Энийг яах? Хамгийн одоо хоцрох хамгийн муу чанар муутай хугацаа дуусна эмүүдэг авч ярьж байгаа. Ер нь эмийн бодлого юм цаашдаа ямар байна? Энийг одоо хэлж өгч. Энэ тэгээд архи тамгинаас нэг хоёр хувь гин энийг одоо жоохон нэмэгдүүлж яриад энэ сангийнхаа хөрөнгийг л одоо нэмэгдүүлэх энэ талаар одоо бодох ийм шаардлага болвол байна шүү. За би асуултанд хариултаа. За асуултанд хариулъя. За шин зэрэг сайд хариулъя. Одоо бол бид нар шин технологи нэвтрүүлэх асуудал дээр хатвар гүшүүний асуулт хариулт зардлыг тухайн эрүүл мэндийн байгууллага өөрсдөө хариуцч хий гэдэг учраас бол энэ их нэг явц байх. Тухайл бол нэг өвчнийг эмчлэх тоог нэвтрүүлэхэд доод тал нь 50 тохиолдол одоо хийгдсэн байх хэрэгтэй гэдэг юм биш. 50 тохиолдол хийгдсэн байх хэрэгтэй. Энэ 50 тохиолдлын тусвэрийнхэн зардлыг тухайн эрүүл мэндийн байгууллага өөрсдөө одоо хариуцч хий гэдэг учраас бол энэ шин технологи одоо нэвтрүүлэх нутагшуулахад асуудал бол ингээс явахгүй байгаа юм аа. Тэгээ энэний дараагаар нь өдрийн технологи нутагшлаа гэж үзвэл хэрэгжлийн салбар зүлийн дүгнэлт нь гараад эрүүл мэндийн даатгалын сангаас хайш та одоо нэвтрүүлэх сангуйжилдэг одоо байх ийм чиглэл рүү асуудал оруулах хэрэгтэй.
Хоёр дахь асуулт нь бид нар ерөнхийдөө энэ салбар баримтлах бодлоготой нэг том өөрчлөлт болсон юм байлээ. Өвчлөсөн хоонол тусламж үзүүлэлт гээд байдаг. Ер нь бол нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг олон жил орхитуулж явж ирсэн байна гэж. Бусад орнуудын нийгмийн эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгийн нийт одоо тусламж үйлчлэгийн чинь 50-80% тэнд үзүүлдэг. Сангуучилтийнхэн 50-80% тэнд өгдөг. Гэтэл манайх бол эсрэгээрээ дөнгөж нь 20% нийгмийн эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчлэгэнд өгүүлж байгаа. Тийм учраас энд нийлэн бодлогын өөрчлөлт оруулах шаардлага нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн хууль одоо бас оруулж ирж байгаа. Энийг одоо бас яралтай шийдэж өмөрөх. Хоёр дахь асуудал ер нь цаашдын бидний иргэний эрүүл мэндийн босралттай холбоотой асуудал нэг ярих хэрэгтэй байлээ. Үндсэн хуулиндээ иргэн эрүүл мэндийг хамгаалах нь иргэний журам төрөг гэсэн үндсэн хуулийн заалттай. Иргэн ч ярьдаггүй төрж ярьдаггүй. За нөгөө талаас энэ олон улсын байгууллагууд эрдэнц судлаачдын хийж байгаа судалгаагаар харахлаа иргэний зөв амьдралын хэм маягаас чинь энэ эрүүл мэндийн асуудал чинь баг 55% нь шалтгаалтаа гэдэг асуудлууд яригддаг шүү дээ. Тийм учраас бол энэ иргэний эрүүл мэндийн босралтын асуудал дээр нэлийн одоо томхон бас өөрчлөлт хийж иргэдийн зөв амьдралын хэм маяг одоо төлөвшүүлэх, буруу дадал зуршил одоо өртөхгүй одоо байх энэтэй холбоотой асуудал нэлийн төв нөлөөллийн ажил маш одоо хийх одоо хэрэгтэй. Энэ 26 төр дотоод онцлог хэмжих чадахгүй өвчний чинь 14 нь хүүхдийн өвчлөл байгаа юм байна лээ. Хүүхдийн өвчлөл байгаа. Тийм учраас бол бид нар хүүхдүүдэд зайлшгүй дотоододоо онцлог хэмжих чадахгүй байгаа өвчнөөл гадагшаага эмчилгээнд явж байгаа бол зардал олгодог байх. Энэ нэлээ нарийн одоо зохицуулт бол хийж өгнө гэж. Хорт хавдар бол маш одоо өндөр байна. Хавд хорт хавдрын өвчлөл маш одоо өндөр үн дэлхийд хамгийн одоо харамсалтай нь хорт хавдрын шалтгаанд нас уралтаараа дэлхийд одоо их нэгт бол бичигдэж байгаа. Энэ бол хамгийн одоо харамсалтай бол мэдээ байна. Тийм учраас бол энэ шинэ технологи одоо нэвтрүүлэх эмнэлгүүдийг одоо чадвархын одоо бэхжүүлэх, төвлөрлийг одоо сааруулах гэдэг асар их одоо ажил хийх нь бол байна. За эмийн үн чанартай холбоотой асуудал бол иргэдийн дунд маш их өгөлтэй бол байдгаа. Бид нар төрийн худалдаа авалтын тухай хуулинд өөрчлөлт оруулсан. Энэ хуулиар одоо нэг сараас хэрэгжин. Төрийн эрүүл мэндийн байгууллагууд даатгалын сангаас хөнгөлтөөнөр олгож байгаа эмийг бид нар шууд олон улсын худалдаа авалтын систем ашиглаж шууд тодруулах юм аа. За. За байнга орон дарга багагийн Баттамур тодруулж асаая. Энэ улсын туу эмнэлгүүдийн газруудыг одоо бүгдийг хүмүүс автсан байдгийг хэлээ. Энэ ямар судалгаанууд ямар юм байна? Одоо энэ хэдэн том эмнэлгүүд бас Сүрэягийн эмнэлэг, Хорт хавдрын тий, хавдрын эмнэлэг тийм улсын хилийн хин одоо эмнэлгүүд гэдэг. Энийг одоо тэр хууль бас байдгийн бол одоо яад гэх эсвэл одоо ямар боломж байна? Энэ байгаагаа л одоо тордож ашиглаж ханд одоо илүү зардал багтаад байх юм болов уу гэж одоо наад бодогдоод байна. Тэгээ иргэний эрүүл мэндийн боловсрал гэдэг бол үнэхээр чухлаа. Энэ дээр бол манай эрүүл мэндийн яам ер нь тэгэл бүхэл төвшинд л энийг одоо ярих ёстой л да. Энэ төрийн ер нь зайшгүй хяналтанд байдаг нэг тийм хідэн бараа байдаг юм хэлээ. Тэрний нэг нь юм шүү дээ. Чанартай юм л одоо хүн хэрэглэх ёстой шүү дээ. Даралтын юм, хуурамч юм, чанар муутай юм авчир уугаад харуулж шүү дээ. Тэгээ ингээд цаашаа яваад аж одоо болохгүй байх л да. Энэ дээр одоо за тодруулга юм ч хариулъя. Эрүүл мэндийн сайд садмын чин зэрэг. За төрийн эрүүл мэндийн байгууллагуудын эзэмшлийн газар бас нэлийн одоо бас олон жилийн өмнөөс хувьд одоо шилжсэн тодорхой эцэдэд одоо шилжсэн юм асуудлууд асар их байгаа юм байна лээ. Одоо манай хавдрын эмнэлэг 3 дугаар эмнэлэг эдэр чинь машинтай хүн битгий л одоо явган хүн ч одоо орохын зай байхгүй. Ингийн маш их одоо юм шивгүү болгоцсон. Бүх одоо төрөлцсөн эмнэлгүүдийн хувийн эмнэлгүүд тойроо шавцсан. Бүх төрөлцсөн эмнэлгүүдийн эмийн сангууд тойроо шавчихсан. Ийм л одоо байдалтай байна. Тэгэхээр засгийн газар дээр энийг ярьсан байгаль хотын байгуултын сайдар ахлуулсан ажлын хэсэг гаргасан. Ер нь төрийн байгууллагуудын мэдлийн эзэмшлийн одоо газрыг одоо хэдэн оноос яаж одоо хувь шилж үсэ юм. Хууль юм уу, хууль бус юм энийг одоо судал танилцуулах. Энэ хүрээнд одоо тодорхой асуудлууд ярих тухай л үгүй л бодож байна. Эмтэй холбоотой бие санал болгоно. Энэ бол стратегийн бүтээгдэхүүн. Үндэсний аюулгүй байдлаас шууд холбоотой бүтээгдэхүүн. 30 жил эмийн асуудлыг хувийн хөвчлийн нуруунд дээр тоход явж ирсэн юм ээл. Төрийн оролцоо хяналт маш сул. Нөгөө талаас стратегийн бүтээгдэхүүн юм бол төрийн оролцоо дэмжлэг ерөөсөө байдаггүй явж ирсэн. Ийм учраас бол төрийн
оролцоо дэмжлэг байх хэрэгтэй байна. Нөгөө талдаа төрийн зохицуулалт хяналт одоо байх ёстой байна гэсэн би бол ийм байсууртай. Яг ийм байсуураараа хуулинд одоо өөрчлөлт оруулж одоо утгахгүй хурд бол оруулж ирнэ. Төрийн худал давалтын тухай хуулинд өөрчлөлт оруулсан би дөрөв цаг багцсангүй. Олон улсын энэ худал давалтын систем байна багш Батмөр гэж байна. Хүүхдийн сангийн дэлхийн даяар одоо үйлчилдэг маш одоо том худал давалтын систем байна. Энэ төрийн худал давалтын хуулинд өөрчлөлт оруулаад олон улсын байгууллага худал давалтын системийг ашиглаж шууд одоо им эмнэлгийн хэрэгслийн худалдан авдаг байх юм хуулийн зохицуулалтаа болсон нэг сараас хэрэгжиж байна. Тийм учраас бол би эхний ээлжинд за нэмжруулах юм ба. За нэг минутанд багтаагаад тодруулга тавиулъя. Тэгэхээр бол нэг сараас энэ хууль бол хэрэгжиж байна. Тийм учраас бол төрийн эрүүл мэндийн байгууллагуудын худалдан авч ашиглаж байгаа им эмнэлгийн хэрэгсэл Эрүүлийн наадхлын сангаас сөнгөлтийн үнээр олгож байгаа имийг төр өөрөө одоо энэ олон улсын худалдан авалтын систем маш шууд одоо худалдан авалт одоо хийдэг байх ийм одоо жогн руу шилжин. Ингэвэл одоо энэ имийн үн чанартай холбоотой нэг асуудал болох байх. Хоёр дахь асуудал нь имийн чанар дээр одоо хяналт тавьдаг. Хяналт баталгаажуулалт хийдэг лабораторийг бас хүчин чадлыг одоо бэхжүүлэх зааш шаардлагатай бол байна. Дэлхийн банкны сангалтээр эрэгчл бид нар нэг 5 тэрбум төгрөгийн дэмжлэг одоо авч имийн лабораторийг нэгэн одоо орчин үеийн жишгт одоо нийт юм лаборатори одоо болгохоор бол ажиллаж байгаа. Ингээм бол бас нэлээд бас ахиж гарах болов уу гэж бодож байгаа. За, зочин танилцуулъя. За, Петровск компани нэгэн аймгийн салбар зөвлөлийн удирдлагын ажилт